За дэлхийн нийтээр энэ хөлн бүг гэдэг нэг зүйлд ачаалбагд л өгөөд хөл мэдээллийн хэрэгслүүд олон янзаар мэдээлж байгаа. За тэгээд бизнесийн байгууллагууд, үйлчлэгээний байгууллагууд за энэ хөлн бүгийг олноороо одоо бөөнөрө хамт олноороо найз нөхдөр үзэх, сонирхох ийм боломж байна гэсэн зар мэдээг явуулж байна л да. За яг энэ бол спортыг одоо сонирхох төр хүмүүсийн хүслийг бол яг цар байхгүй. Гэхдээ одоо өчтөр энэ өглөөний үүрээр буюу 2014 оны 6 сарын 17-ны өглөө Баянгол дүүргийн нутаг дэвсгэр 3 дугаар үеийн уртлын зам дээр зам тэр ус гарсан. За Toyota маркийн суудлын автомашин одоо шом өргсөн. За өсөлтийн улмаас нэг хүн яам сохирсон байж байгаа. За нэг хүн бол одоо биеийн муу эмдэгт хүрчихсэн. За энэ хүмүүсийн нөхцөлөдлийг бол судлаад үзэхэд хөлн бүг үзээд за хөлнгийн үйл ажиллагаа дуусаад гараар явж ирсэн. Ийм хүмүүс болох нь тогтоогдсон. Тэгэхээр манай иргэд энэ хөлн бүг спортыг сонирхох гэдэг бол байж босох боловч тэнд одоо хит ядартлаа удаан цагаар шүнжин хөлн бүг үзэх. За ядарсан хүмүүс бол мэдээж төвчин жолоодох юм боломжгүй болдог. Энэ зүйлүүд анхаарах шаардлагатай байна. Бид нэг спортын одоо үйл ажиллагааг үдсэн гэсэн асуудлаас болж амьсаа алдах, эрүүлэн дээр хохирох ийм зам тэрийн ослох хэрэг гарах нөхцөл байдал цаашдаа ч одоо гарахгүй одоо газаргүй байна. Ягаад гэвэл энэ хөлмөгийн үйл ажиллагаа бүхэн сарын хугацаанд явагддаг. За манай залуучууд иргэд маань энийг ач холбогдлогч их үдсэж байгаа байдлыг харагдаж байгаа. Тэр энэ дээр анхаараач ээ. Таны ойр дотны хүн хэрвээ шөнө орон цагаар тэр олнороо цугласан газар руу хөлмөг үзэхээр явах гэж байгаа бол бас анхааруулж хэлэх. За бусаж ирэхтэй ямар шиг байдалтай байх вэ? Мэдээж тэр одоо хөлбөмбөг үзэж байгаа газар дээр бол тодорхой хэмжээгээр сохтрол хүмүүс зүйл бас борлуулж байгаа. Энийг одоо зөв хэрэглэх. Тэ мэ? А хэрэг хэрэгсэн бол автомашинаа жолоодохгүй байх. Бусад одоо боломжуудыг дуудлагын жолооч дуудах. Нэг бол ойр дотны одоо эрүүл байгаа хүнсээр дуудах. Нэг бол автомашинаа байрлуулад одоо такси үйлчлэгийг сонгох гэх мэт одоо боломжууд байгаа учраас иргэд маань энэ том спортын одоо үйл ажиллагаа дагаад ийм эрсдэл гарлаа шүү гэдэг нь одоо зам нийслэлийн зам нийслэлийн газраас сэрэмжлүүлж одоо хэлж байна.